ойхэрийн түмрээс урдчлан сэргийлцэх. Гамшигын үйдэх болсошгүй эрсдлээс өөрийгөө болон өөрийнхөө ойр дотны хүмүүсийг хэрхэн одоо хамгаалж, урьсан сэргийлж болох талаар санал бодлоо солилцож чөлөөт ярилцсан бүгдээрээ хийсгэ. За, болдгийнхаа яриг сонсъё. Өнгөрсөн намар ойд явж байгаа төмөртэй таарлцсан тухай та нарт ярьж өгөө. Манайхан энэ чи уртаа гараад байна. За, хүүхдүүд ээ, энэ нөхцөл сандрах хэрэггүй. Энэ дутуу унтраасан галын цог байна. Гал гар хаюулгүй нөхцөлийг бүрдүүлэх юмд өөрт байгаа усаа засаж цогийг бүрэн унтраах хэрэгтэй. Хүүхдүүдээ яагаад усаар унтрааж яаж гэх юм бол хаврын, намрын хуурайсан нөхцөл, тийм ээ, байгаль дэлхийн хуурайсан нөхцөл галын цог доошо хөвдөндөө шингэж гал дэлгэрэх аюултай болдог. Энэ жижигхэн жоохон өчүүхэн зүйлээс чинь бол маш их хой тэрийн төмөр гарч Монгол улсын баялаг их сүйтдэг, тийм үү? Тийм учраас хөдөөгөр аял зугаалгаар явж явах нөхцөлдөө миний хүүхдүүдийн гад юуг бүрэн унтрааж явах хэрэгтэй. Ийм үйл ажиллагааг ойлгосон уу хүүхдүүдээ? Болоо чиний гарчин зүгээр үү? Зүгээрээ. Оо хүүхдүүдээ, энэ болдгоор үйл ялх улаасан байна. Энэ бол нэгдүгээр зэргийн түлэгтэлтэнд ордог. За, энэ үед хүүхдүүдээ хүүхд усаар 10-15 минут шавшиж өвчин намдах юм уух хэрэгтэй. Цэцгээр багшийн цогт хүсний эсгэж байгаа аваад өгдөө. За, хүүхдүүдээ, энэ нөхцөлд өөрт байгаа энэ хүнсний эсхөч ор одоо энэ улаасан хэсэгтэй тавиад орох хэрэгтэй. Ингэж хүнсний эсхөч ор ороосноор гадны янз бүрийн халдвар авахгүй бохирдолд зэргээс бол хамгаалж байгаа. За, энэ нөхцөлд хүүхдүүд нь саван, элсэн жигэр, өөхн тос, янз бүр ургамлын тос төрөх нь аюултай. Яагаад гэвэл төлөвлөлт байна, өвчин орж хүндрэх магадлал их үүсдэг. За, хүүхдүүдээ хойтхэрийн зугаалгаар явж байхдаа аль болохоор гал төлөхгүй байх, гал төлөвлөлт бүрэн унтрааж байх хэрэгтэй. Ойлгосон биз хүүхдүүдээ? За, зөвөр ажилдаа орцгоо. Манай улсад сүүлийн 10 жилийн байдлаар нийт 1778 удаа ойхэрийн төмөр гарч 12 хүн нас баржээ. Ойхэрийн төмөр гарсан үед айл өрх бүр халуун үнс, нурмыг тусгайлан бэлдсэн таглаа бүхий нүх савнд хийн. Мөн гал төмөр унтраах багаж хэрэгсэл болон зарлан мэдээллийн дуут тохиотой байх хэрэгтэй. Хэрвээ ойхэрийн төмөр гарсан тохиолдолд онцгой байдлын аль болон орон нутгийн төрийн захиргааны байгууллагад яаралтай мэдэгдэж, төмөр унтраах ажиллагаанд иргэний үүргийн дагуу оролцох үүрэгтэй. Ойхэрийн аялал зугаалгаар явахдаа аль болох гал түлхгүй байх, төлсөн галынхаа цогийг бүрэн унтрааж аюулгүй болгосны дараа тухайн газраа орхиж явах, хүүхдийг гал гаргах хэрэгслээр тоглуулахгүй байх хэрэгтэй. Ойхэрийн төмрээс урдчлан сэргийлцгээе.